бол ойлгомжтой. Энээс илүү юм хэлж чадахгүй. Угаасаа бүх юм бол наа тайлбарлах хутлаа. Тийм байхгүй. Тийм учраас асуух юм бол байхгүй. Сар илүүгийн өмнө 16 оныхоо төсвийг баталсан биз дээ бид нар. Тэр үед энэ асуудлыг ярьж байсан биз дээ. Тэр хүүхдийн одоо асуухгүй байна гэж. Асуу. Тэгвэл би асуу. Уг хэлэх бол дараа нь шүү. Тий. За тэгвэл асууя. Төсөө баталсан биз дээ. Тэр үед яригдсан биз дээ. Мөнгө байхгүй гэсэн биз дээ. Тэг яагаад одоо энийг тооцч болдгүй гинтхэн оруулж ирж байгаа юм. Миний ойлгож байгаагаар бол та нар сонгууль ер нь яаж орох уу гэдээ нэг ярьж л дээ. Тэгсэн чинь бүх юм баларч бүх амлалтаасаа ухурцсан байж. Тэгээд сандраад л одоо энэ хүүхдийн мөнгийг өхөж олгоё гэж ингээд оруулж ирж байна л да. Энэ бол ойлгомжтой л байна шүү дээ. Одоо мөнгө байгаа гэж хэлж байна. Мөнгө байгаа бол тэр төсөвтөө суулгахгүй яасан юм. Энд чинь 100 тэрбум төгрөг гарна шүү дээ. 100 тэрбум. 111 тэрбум. 100 илүү тэрбум төгрөг гарна. Тэгээ мөнгө байгаа бол яагаад тэрийг төсөв ярих үед оруулаагүй юм бэ? Тэр эн чинь сонгуультай холбоотой байна шүү дээ. Тэгээ яах гэж нүг гэхээр 16 онд 6 сараас хойш бүх хүүхдийн мөнгө зогсох гэж шүү дээ. 6 сар хүртэл тэр жилийн бүх төсвийг аваачиж шахаж өгөөд сонгууль хүртэл бүгдийг өгөөд тэгээд 7 8 9 10 11 сар 12 сар хүртэл ингээд нэг ч хүүхэд мөнгөгүй болох гэж шээ. Тодтол хийхгүй гэж ярьж шээ. Тийм ээ зүгээр. Ингэж болохгүй шээ. Гэхдээ шууд сонгуулийн л юм байна шээ. Тэр одоо нөгөө нэг хамтын тэтгэвэр чинь сонгууль юм. Биднээс хойш гал уу юусэн ч явах уу гэж хаяа явах гэж хэрэг шүүд. Гал уу юусэн ч явах уу юм. Биднээс хойш бол юу ч болсон явах. Ингэж л хандж байгаа байхгүй юу таах юм. Тэг ардын намын хардын намын хэл гэдэг тэгж л байх юм. Сая дээр нэг сондор танаа намын баабар чинь битсэн байж тийм ардчсан намынхнаас нэг салгаж нэг Монголын ард түмний нэг магнаг нэг тэнийлэгж өгөөч гэдэг ингээд танаа баабар чинь битсэн л байж. Ийм юмнууд чинь шүүмжлэдэлэн чинь дургуулцаад байгаа хэрэг шүү. Тэгээ яагаад энэ төсвийн тодтол хийхгүй гэдээ ингэж байгаа юм бэ? Тэгж болохгүй шүү дээ. Эсвэл цаас мөнгө хэвлэн, эсвэл төсвийн тодтол хийхгүй тогтоолоор хуулийг зөрчөөд ингэ явдаг юм руу орох гэж л. Тэгээ энэ дэр бол маргаа тана мана гэдэг юм байхгүй, дархан мархан гэж яриад байх чинь байхгүй. Яг үнэндээ бол эрднээсээ та энэ асуудлыг хариуцж байгаа чинь үнэн шүү. Хүүхдийн мөнгө. Хүүхдийн асуудал. Таны үедээ ингээд хасагтаад ороод ирсэн чинь үнэн шүү. Тэр засгийн газар хамтын хариуцлага хамтын юм ярьдаг. Түнс та тэр үе засгийн газар дотор юу гэж ярьж ирсэн тэр бол ямар ч ач холбогдолгүй зүйл. Та сайд. Таны үед хасагтаад ороод ирсэн. Та тэгээ одоо ингээд оруулж ирж байна. Хачин тайлбарыг гээд ингээд оруулж ирж байна. Энд дэр одоо нэг олон юм яриад яах вэ? Бид бол хүүхдийн мөнгө өгөхийг ерөөсөө эсэргүүцэхгүй шүү. Нэг ч айл, нэг ч хөрхөгч гэсэн ахиухан шиг мөнгө төөрөг олдосой л олохын төлөө л байгаа. Тэтгэврийг нэмэлгэж хэлсээр ирсэн. Олон хүүхдийн ихийн мөнгийг нэмэлгэж хэлсэн. Та нар тэгэл энийг бол ардын намын санал гэж ингээл авч хэлцдэггүй. Ийм л байгаа. Тэн дээр бол их хурлын дараа тааж гисэн бас их буруу хандж шүү. Таав зүгээр энэ хурлыг сайхан зохион байгуулаад тэр үг хэлэх ёстой, энэ үг хэлэх ёстой л гэсэн. Ба гараа явцсан байна. Тэгэхээр ингээл шууд одоо эн намын намуудын хоорондын маргаан гişүүдийн хоорондын маргаан л шууд орж ирэл ингээл бужигнал шууд гардан тулдаанд ороо явчих чинь шүү. Намын дараг ер нь их хурлын дараг байх. За баярлалаа. Би зүгээр ингээд төвшин гишүүний ярьж байгаа асуудалтай бол би бол сайдын хувьд бол хариуцлагаас хутаах юм байхгүй. А хэрвээ өнөөдөр хүүхдийн мөнгө олгогдоогүй нэг сар болоод юм уу? Хүүхдийн мөнгө үнэхээр одоо нийгэмд тодорхой эрсдэл үүсгэж юм бол би бол энэ дээр одоо хариуцлага хүлээгээд бэлэн байна. За 2015 оны одоо төсвийн жилд бол хүүхдийн мөнгө бүрэн олгогдсон. 2016 онд мөн одоо бүрэн олгогдно. За ингээд энэ 103 дугаар тогтоолын өөрчлөлт батлагдах юм бол хуучнаараа бүх хүүхдэд одоо энэ мөнгө бол олгогддог тэр хэвээрээ олгогдоод явна. За би түрүүн таныг одоо бас ойлгоогүй юм байлгүй дахиад хэлий. Энэ 2015 оны 11 сарын 13-ны өдрийн 103 дугаар тогтоолоор улсын урлын тогтоолын 3 дугаар заалтанд хэрвээ энэ одоо хүүхдийн мөнгөний
одоо зарцуулт энэ мөнгө хэтрэхээр бол төсвийн тодтоглоо шийдхийг ерөнхий сайдад ирэх үүрэг олгоцсон энэ тогтоолын 3 дугаар залт байна. Тэгэхээр энэ бол үнэндээ өнөөдөр ямар нэгэн хуулийн зөрчил бол бишээ. Энэ бол их хурл өөрөө тогтоолороо энэ ерхийг олгоцсон байна. Тэгэхээр энэний дагуу бид нар төсвийн тодтоглыг боловсруулж удах өргөн барина. Төсвийн тодтол оруулахгүй гэж би хэлээгүй. Та битгий ингэж маш их л даа. Та улс төрчөж байж болно, та мундаг хүн байж болно. Гэхдээ жоохон шударга байл та. Би бас таны одоо энэ улс төрчийн дуршлагыг хүндэтгэж, би бас таны хүндэтгэж явдیں۔ Та бас заримдаа дэндүү мох хуваагүй дарих юм тий. Тэгээд тэр дархан мархны асуудал дэмзглээд байх юм байхгүй шүү дээ. Болсон процесс бол болсноор л өнгөрнө шүү дээ. А би бол өнөөдөр тэр Бабар Мамбрын асуудлыг та энд нэх яриад ах шаардлага бол байхгүй тий. Тэр ил мэдээллийн хэрэгслэр хэн дуртай нь юу дуртайгаа ярьдгал цаг шүү дээ тий. Ярьдаг юм ярьдгаар л явна үз. А үйлдэл яриа хоёр бол өөр шүү дээ. Өдөр шөнө шиг ялгаатай. Бабрын үгээр би нэг зайлцдаг юм биш. Ер нь тэгээд надаас хойш галуу юусан жаах уу гэдэг байдлаар би хизээж асуудал хандаж яваагүй. Улс төр би 26 жил явахдаа нэг ч удаа тийм үйл хийж байгаагүй. Ер нь тэгээд энэ 2016 оны сонгуулийн дараа хин үлдэж хин явах гэдэг. Энийг та тодорхойлдог болцсон юм уу тий? Чи сонгогчд шийддэг асуудал болохоос биш. Та энд суужгаад одоо юу гэдэг энэ арс намынхыг яваад бид үлдэнэ гэдэг тодорхойлтыг та ч ярьчт юм биш. Тэгэхээр та бас үгээ жоохон бодож хашир хүний хувьд бас хашир улс төрчийн хувьд нийгэмд өргөж байгаа мессеж жоохон зөв үргэж ээ. Жоохон соёлтой байгаа ч ээ. Нэг л одоо дайрсан сөрөг хүчин гэхээр л одоо бусдруугаа дайрдаг хэн юу дуртайгаа хэлж болдог юм шиг ийм байдлаар битгий анаархсан гаргаад байгаа ч ээ би танд хэлмээр баярлалаа. За баярлалаа. Минчлэгээ дэвшүүлээ баяр үргээ. Энэ 7 хоногт 1 сарын 15-ны өдөр улсын хурлын гишүүн Даважинсгийн Саран гэрэл гишүүн төрсэн байна. Саран гэрэл гишүүндэ төрсөн өдрийн баяр үргэж эрүүлийн гисэж байгаа төсөөрөө. За баярлалаа. Уянга гишүүн.